хэлээгүй байгаа зөвшөөрөл нь энэ төрх үү? Чи юм бишээ? Тийм бишээ. Одоо матаа. Дэмтрэ оргоро. Дөрвөн шуугаа дэмтрэ оргоро. За гараа утаасан огш та. Аасан. За тэгвэл мал дээр сайхан суулгалаа. Зүгээр өглөө. За өөрийгөө танилцуулсан тийм үү? За одоо тэгвэл та бүхний гар хийсэн шүү дээ. Дэвтэр чинь байл. Энэ өвд нь нам чинь байл. Энтний Багш нь энийг аваарай гэж хэлсэн ба бэ?